Сумын туг 100 жилийн хойд зориулсан хурдан шүдлэнгийн уралдаан гарааныхаа 6-аас бодлоо маргаангүй сайхан ирсэн 47 хурдан өнөөдрийн уралдаанд оролцож байна. За, тулж очоод номерыг нэг сайхан хараад, за, хоёр сайхан зээрдвэрээ, нэг шарга зээрдвэрээ энэ Монгол улсын тод монлоо байж Чөмөдөржин ганц зэргийн унган тамгатай хурдан цагдвар наагуур гарч ирсэн байна да. За, 105 номертой цавдвар гараад ирсэн. За, олон үрээ бүртгүүлсэн байсан. Энэ Говь-Алтай аймгийн Хайлман сумын байж Баян Алтан гэрлийн хурдан цавдар алзуурай байна. Баян Алтан гэрлийн хурдан цавдар алзуурай наагуур нь цааталт нь 11 юм уу? 110 юм уу? 111 номер. За, 111 номертой Говь-Алтай аймгийн Төгөрсөн нэг дөрөв Сосрын Батболдын хурдан зээрдвэрээ цаа талын зээрдвэрээ. За, Монгол том бие тамгатай юм уу? Загсан тамгатай хурдан халиу үрээнд гарч ирсэн байна. За, 001 номертой. За, 001 номероо бүртгэл дээрээс олноо. 001. За, өнгөн дээрээ бол нөгөө 111 номертой Говь-Алтай аймгийн Төгөрсөн нэг дөрөв Сосрын Батболдын хурдан хөрвөрөө гарч ирсэн. За, наад талаар нь Чөмөдөржин ганц зэрэг унган тамгатай 105 номертой хурдан цавдар үрээ Баяр Алтан гэрлийн хурдан цавдар руугаа. За, 3 үрээ 01 гэдэг номер чинь за юу лээ? 001 гэсэн номер бүртгэл дээр л хараахан байхгүй юм шиг харагдаад байна юм. За, цэнхэр нэмнээтэй сайхан өрөөрээ 3 дээр гарч ирсэн байгаа. За, энэ халиу өрөөний номерыг харчихъя. За, 088 4 Чөмөдөржин. За, Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 5 дугаар гүнж Ванчигын төрмөнхийн хурдан шар гурай гэж байгаа юм. За, Ванчигын төрмөнхийн шар гурай муу юм байлгүй дээ энэ 3 дээр бүртгүүлсэн байна. За, аймгийн ардын хувьсгалын баяр надад нэг удаа харагдсан. Говь-Алтай аймгийн 5 дугаар багийн уяж Ванчигын Батмөнхийн хурдан шар гурай энэ дөрөв азрах төрүүлэгч Нямаа хаваагийн А байтааранда аймгийн алдарт Нямаа хаваагийн А Ванчигын Батмөнхийн хурдан шар гурай. За, цаатлын 211 номер ДТЗ дөрвний номер. За, 215 номертой 211 хул хүрээний номер. За, 215 юм байлгүй да. За, Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 2 дугаар багийн Чойдог жамсын жаргал сайхны урд хөрвөрөө байна. Дэлтэй хөрвөрөө Чойдог жамсын жаргал сайхны урд хөрвөрөө наад талаар нь Ванчигын Батмөнхийн урдан шаргуурай. За, 01 номертой хөрвөрөөний номер бол байхгүй юм шиг хул хүрээ араас орж ирсэн. За, хул хүрээний номерыг нэг харчихъя. А 6 дээр явж байгаа хул хүрээ 21. За, 211 номер. За, энэ 211 номертой Хунцаг доржийн Мөнхбаатарын хурдан хул хүрээ байна. Хоёр бүртгүүлэг харагдаж ирсэн энэ. 211 Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 2 дугаар багийн байж Хунцаг доржийн хурдан Мөнхбаатарын Хунцаг доржийн Мөнхбаатарын хурдан хул хүрээ байна. За, 011 номер. За, 011 номер чи Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар багийн Тогсон нарын жаргалын хурдан халтар хүрээ байна. Макс халтар гэдэг одоо гэж шүү. За, 40 046 юм хурдан хөрвөний номер. За, 046 энэ аймгийн бүсийн 3 харигтай Говь-Алтай аймгийн халиу сумын биш. Дагвтаржийн инк манлын хурдан хээр байна. За, Макс халтар гэж Максын унаган тамгатай үдэ байна. Өө, энэ чинь Монгол улсын тодмонд хөдөлмөрийн баатар Дагвтаржин Ганбаатарын унаган тамгатай хурдан халтар үрээ гараад ирсэн. Макс халтар 011 номертой мордсон. Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар багийн Тогсонжийн нарын жаргалын хурдан халтар үрээ айргийн 3 даа. За, наад талаар нөгөө 105 номертой болов. Чөмдөржин ганц зэрэг тодмонлоо унаган тамгатай хурдан цавдрал зүрээ гараад ирсэн байгаа. За, энэ халиуны өрөө байсан да. Говь-Алтай аймгийн халиун сумын оч Баярын алтан гэрлийн хурдан цавдрал зүрээ байгаа. Төр мандах гэдэг уралдаан жугал унсан ийм цавдрал зүрээ. За, Монгол улсын хоёр тод манлай уяачи хоёр өрөө гараад ирсэн байна. За, зээр дүрээ хэний унгаат юм бол да 111 номертой өрөөрөө цаана гараад ирсэн. За, энэ Говь-Алтай аймгийн Төгрөг сумын Сосрын Батболдын хурдан хүрүү өрөө байгаа. Хүрүү өрөө нөнгөн дээр Баярын алтан гэрлийн цавдар өрөө ам үзүн дээр за Максын унгаа өнөөдөр уралдаан 011 номертой мөрцөн Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар багийн Тогсонжийн нарын жаргалын хурдан Макс алтан өрөө 3 дээр. За, цаатлын өрөөний номер 46 байдаг лөө. За, 046 номертой Говь-Алтай аймгийн халиун сумын Догдоржийн хурдан хээр өрөө байгаа. За, халиуныхан сайн наадаж байгаа. За, талын Монгол телевизээр үзэгч та бүхэндээ энэ уралдаан болыг шууд дамжуулан яг live хүрж байгаа шүү үзэгчид ээ. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. За, дунд нь сүлжээний бас ганц нэг асуудал гараад байгааг бас ойлгоорой үзэгчид маань. За, өнгөн дээр 2 зэр 4 3 дээр Максын унаган Говь-Алтай аймгийн Төгрөг сумын гэж Тогсонжийн нарын жаргалын хурдан халтар үрээ. Цаагуур нь Ванчигын Батмөнхийн хурдан заган шаргуур байна. За, голд нь 46 номертой Говь-Алтай аймгийн халиун сумын Догдоржийн хүндээ хурдан хоёр халиуны хоёр үрээ гараад ирсэн. За, хул үрээ чинь нөгөө Говь-Алтай аймгийн Төгрөг сумын Пунцагдоржийн Мөнхбаатарын хурдан хул үрээ байгаа. За, 215 гэж номер байхгүй байгаа юм да бүртгэл дээр. За, 215 байсан 001 гэдэг номер байхгүй байсан шүү. За, 215 номертой Говь-Алтай аймгийн халиун сумын 2 дугаар багийн Чойлог дүмцэн жаргал сайхны хурдан хөрвөрөө байна. Дэлхээ хөрвөрөө өмгтэй өвдөлтөй хөрвөрөө Чойлог дүмцэн жаргал сайхны хурдан хөрвөрөө 3 6 7 дээр явж байгаа. 8 дээр энэ багтай хөрвөрөө орж ирсэн шүү. Энэ хөрвөрөөний за 140 хэд юмдээ хурдан хөрвөрөөний зоо намнытай хөрвөрөө. За, нэг бор хүрээний хүүхэд унтсан юм байна да. За, 144 номертой Говь-Алтай аймгийн Төгрөг сумын түг 100 жилийн ойн баяр наадамд. Уралдаж байгаа. 144 номертой һээрээ бол Говь-Алтай аймгийн Тайшир сумын гүйж Даваа нэмэн цэрэн төгтгийн хурдан һээрээ байна. За энэ жил чинь Тайшир сум бас 100 жилийн номер надад хийж байгаа шүү дээ. Тэгээ Тайшир сумаас зорин ирж уралдаж байгаа юм. Өнөө жил Говь-Алтай аймгийн Халиун 9 бүлэг гэдэг хоёрхон сум аваагүй, бусад бүх сум нь тэгш ойгоо хийж байгаа юм байна. Говь-Алтай аймгийн Дэлгэр сум, Говь-Алтай аймгийн Хөхмөрт сум, Шарга сум, Дарив сум, Бугат сум гэдэг ер нь бүгдээрээ тэгш сайхан ойгоо хийж байгаа Говь-Алтай аймгийн энэ олон сум. За арын өрөөндөө суугаад бас үзэгчдэд сайхан хүргэе. За 001 номертой нэг бүртгэл явахгүй зүр үрээ чи энэ орж ирж байна. За Чоомжин намхтай хээр рүү нэг орж ирсэн байна. За 109 номертой халтар руу араас ороод ирсэн. За 109 номертой хар Говь-Алтай аймгийн Шарга сумын Нордын гиндэнгийн урдаан халтар руу гэж шүү энэ. Шар зоо элгэвчин нэмнээтэй урдаан халтар руу чинь Говь-Алтай аймгийн Шарга сумын. За 109 номертой Говь-Алтай аймгийн Шарга сумын ойч Нордын гиндэнгийн урдаан халтар руу. За 01 номертой зээрдүүшин жаахан үлдчихлээ дээ энэ. За Чоомжин намхтай хээр номер бол яагаад ч харагдахаар маань номер дээшээ сөхөгдсөн харагдаад байна. За хамарцгаан шаргат нэг хойноос орж ирж байх юм. За цаа талд нь цагаан усан тамгатай дугуй хүрээтэй 5 5 тамгатай. За 110 номертой зээр дөрөв наагуур орж ирсэн. За 110 номер гэдэг маань Говь-Алтай аймгийн төрсөн 100 жилийн номер наадам тосоо оргиж байгаа. 45 алтан баянгаас алтан дортоос 14 дээр гараад ирсэн энэ хурдан үрээ. За 201 2 нөгөөх нь. За энэ хөндлөн юу гараад гуу гараа тэгээ сайхан тэг заммаа сайхан болчихноо. За 110 номертой Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар хогийн үеэч Азрын догдоржийн хурдан хонгор байна. Азрын догдоржийн амар цагаан шаргуур байна. За энэ 202 номертой зээр дүрээ жаахан үлдчихлээ дээ. За энэ Говь-Алтай аймгийн Түрк сумаас мордуулж түрүүн нэгдээс энэ 202 номертой зээр дүрээ. За 244 номертой, за 110 номертой нөгөө хонгор руу чинь хийн дээр ганцаар яваад байгаа харагдаж байна. За Азрын догдоржийн урдаан хонгор руу Азрын догдорж 3 дугаар хогийн үеч Азрын догдоржийн урдаан хонгор байна. 15 даруй 10 дээр явж байгаа юм байна. За өнгөний 4 үрээ бол тэрний өмнө 6 үрээ бөөндөх ингээд хоёр хэсэг бөөврөө яваад 100 100 метрийн зайтай хоёр хэсэг болцсон байна. За очир хайрхныхаа зүг л хурдан шүдлэнгийн түрүүч өгсөж байна да. За зам бол хачин сайхан өргөн замтай. Хачин сайхан шулуухан тэгшин замтай байгаа. За янз бүрийн үлий байхгүй. За жаахан хайргатай л гэхээс ер нь бол зам нь бол хачин сайхан замтай юм даа. Гоолын дөрвөн сумын хурдан мөрний уралдаан. За 119 109 номертой энэ Нордын гиндэнгийн хурдан халтар руу Шарга сумын харьяат энэ явж байна. За 121 номертой хонгор руу хойноос орж ирсэн юм шүү. За 121 номертой хонгор руу Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 5 дугаар хогийн уяач. За Даваа дашин хурдан хонгор руу энэ явж байна. Урд талд нь Говь-Алтай аймгийн Шарга сумын уяач Нордын гиндэнгийн хурдан халтар руу яваа. За тэр номер нь хийсэд байгаа хонгор рууны номер одоо хэд юм бол доо? За 140 номертой нөө Багтай хээр рүү чи энэ голд явж байна. За 144 номер. За 144 номертой Говь-Алтай аймгийн Тайшир сумын даваа нэмэн зэрэг дахь хурдан хээр рүү за өнөө жил тэгшээгоо хийж байгаа сумаас ирж зорж ижил уралдсан байна. За сумынх нь ой бол зөрж болж байгаа юм Тайшир сумын даваа нэмэн зэрэг дахь хурдан хээр рүү 6 дээр явж байгаа. Энэ 5 6 7 дээр явж байгаа. 5 дээр нь хонгор рууны номерыг харчи. Хүүхдийн номер дээшээ огшчод байгаа юм. 6 7 8 дээр явж байгаа ураа. За хонгор руу 6 дээр явж байгаа. 7 дээр Тайширын даваа нэмэн зэрэг дахь хээр рүү Наагун Говь-Алтай аймгийн Шарга сумын цэрэн дахь хурдан халтар руу. Нордон гиндэнгийн хурдан халтар руу байгаа Говь-Алтай аймгийн Шарга сумын байж. За ингээ эхний 5 8 өрөөнд дотор бол гадны сумын 3 үрээ байна да. Шаргаас нэг үрээ, халиунаас хоёр үрээ, таашраас нэг үрээ гээд дөрвөн сумын дөрвөн үрээ нь гадны үрээ, хонгор өрөөний номерыг бол харуул харчаа тэгээ өргөжлөн шүү. За ёстой харагдахаагүй номертой хатуу байна да. Дэлгэвчтэй хонгор руу орж ирсэн. Зөөжвчин нэмнээтэй урд хонгор руу 6 дээр явж байгаа шүү. За өнгөний 5 үрээ сайхан сийрчихсэн дээ. За 111 номертой хөрөөрөө цаагуур яваад байгаа. За 111 номер чинь Говь-Алтай аймгийн Тааширсан Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 1-р хогийн Сосрын Батболдын урд хөрөөрөө байна. За битүү өрөө гэж бүртгүүлсэн харагдаж байна. Сосрын Батболдын урд хөрөөрөө 5 дээр. За наагуур нь 046 номер гэдэг лөө. За 046 номертой энэ аймгийн бүсийн 3 харигтаа айрам сумын 3 бүсийн харигтаа гэж шүү. За Говь-Алтай аймгийн Халиун сумын гэж Догдоржийн инх урд хөрөөрөө 4 дээр. За наагуур нь 011 номертой Говь-Алтай аймгийн Төгрөг сумын Догсомжийн Наранболдын хурдан Макс Алтар гэдэг. За Максийн алдар түмэн хөдөл улам байхан даа. За Монгол улсын тодмонд хөдөлмөрийн баатар Дагвадоржин Ганбаатар гэдэг нь бол 2000 оноос улсын баяр наадмаас ер нь айраг руу тун цөөхөн удаа алгассан да улсын баяр наадам бол улсын бүсийн уралдаанаас за 55 айраг руу авсан гэдэг тооцоо байдгийн шүү дээ. Максийн Ганбаатар гэдэг нь бол зөвхөн улсын чанартай улсын бүсийн уралдаанаас өөрийнх нь нэр дээр тавьсан адуу бол 55 адуу байсан санагдаж байна шүү. За цаагуур нь Ванчигин Батмөнхийн хурдан шаргуураа өнгө авч үзэж байна. Монгол улсын гавьяат малчин, Монгол улсын сайн малчин, алдар тэмээчин Гомбын Ванчигийн Батмөнхийн хурдан загалуураа өнгөлөө гараад ирсэн. За 88 номертой мордуусан. За хүүгийнх нь хурдан бор хозрог өнөөдрийн уралдаанд өглөө түрүүлсэндээ аймгийн баяр наадмын нэг айрагтай. За бүтэн буяа руу гараад хөтөлж гэсэндээ 5 дугаар ургийн аж Ванчигийн Батмөнхийн хурдан шар хуурай өнгөн дээр наагуур нь Говь-Алтай аймгийн төгрөг сумын 3 дугаар ургийн аж Догсонжигийн Наранжаргалын Максын унаган хурдан хээрээ. За цавдар халзуураа Говь-Алтай аймгийн халуун сумын гуяж Баярын алтан гэрлийн хурдан халиураа яваад цавдар халзуу руу яваад халуун сумын гуяж Баярын алтан гэрлийн хурдан цавдар халзуураа. За цаа талаар нэг 46 номертой хурдан хээр аймгийн бүсний айрагтай Говь-Алтай аймгийн халуун сумын гуяж Дагвдэржийн инквэнлээ хурдан хээр үрээ энэ дөрвөн үрээ гараад ирсэн. Халууны хоёр үрээ. За Говь-Алтай төгрөгийн хоёр үрээ энэ дөрвөн үрээ гараад явчихсан. За 5 дээр нөгөө 111 номертой зэр явж байгаа. Говь-Алтай аймгийн төгрөг сумын 1 дугаар ургийн Сосрын Батболдын хурдан хүрүүрээ байгаа. За сайхан морин нөхлөө олчихсан одоо байна. Тал дээр явж байгаа зэр дүрээ. За шүтлэнгийн уралдаан харин тун хурцтай юм байна да өнөөдрийн уралдаанаас. За очир хайрхныгаан чиглээд Говь-Алтай аймгийн төгрөг сумын төв 100 жилийн хойд зориулсан хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны түрүүч өгч эхэлж байна. За өнөөдрийн манай шууд дамжуулалтын өнтгчээр Отог хүрээнд ажиллаж байгаа Говь-Алтай аймгийн Тайшир сумын байж даваа нэмэн зэрэн дахь хурдан хээр байна. Говь-Алтай аймгийн Тайшир сум гэдэг бол Говь-Алтай аймгийнхаа төвөөс хойшоо байрладаг, Завхан гол тал руугаа байрладаг Говь-Алтай аймгийн баяр наадмаас хамгийн олон айраг түрүү авсан ийм хурдны хөлгийн сайхан сумгаа. Говь-Алтай аймгийн Тайшир сумын Нямбугэн жылхаа сэрэнгийн хурдан хүрэн мөрдлөхөд 80 гаруй айраг төрүүлсэн хурдан түмэн энэ сумаас тодорч байсан жишээ бий. Хурдан хүрээ халзаа эсрэг улсын бүсийн уралдаанд хоёр айраг байсан гээд даваа нэм Говь-Алтай аймгийн Тайшир сумын байж даваа нэмэн зэрэн дахь хурдан хээр үрээ 6 дээр гарч ирсэн. За 7 дээр нь Говь-Алтай аймгийн Шарга сумын үеэж Нордын гиндэнгийн хурдан халтар руу байгаа. За хонгор хүрээний номерыг нэг асуучих уу. За хонгор хүрээний номерыг нэг асуувал мэдчихвэл тэгээд болчих гээд байна. Хонгор хүрээний номер хэд вэ? Номер хэд вэ? За 21 номер юм болов да. Энэ бас л Монгол улсын алдарт байж Адийн сэрэнгийн унаган тамгатай одоо байна да. Монгол улсын алдарт байж Гомбосүрэнгийн Адийн сэрэнгийн унаган тамгатай хурдан хонгор хүрээ гараад ирсэн энэ долоо дээр урагшилж байгаа. За Адийн сэрэнгийн унагаад өнөөдөр энэ гой туртан байгаа шүү дээ. 8 дээр явж байгаа. За 211 номер ч юм бол Хунцаг доржийн Мөнхбаатарын Хунцаг доржийн хурдан хулуур байгаа. За 21 номер харин бүртгэл дээр байд 221 номер гэж бол байгаад байгаа. За энэ даваа доржийн хурдан хонгороор мөн юм болов да. 221 номертой даваа доржийн хурдан хонгороор энэ мөн байх гээд байна. Даваа доржийн хонгороор 8 дээр юм байна. За араас орж ирсэн хонгороор 121 номертой юу. За 121 номертой жижигхэн хонгороор чинь нөгөө Говь-Алтай аймгийн төгрөг сумын 5 дугаар өгийн байж даваа дашийн хурдан хонгороор байна. 9 дээр орж ирсэн. 9 дээр хонгороор өмнөх нь даваа дашийн хонгороор бараг мөндөө. Даваа дашийн хонгороор явчихсан. Өмнө нь бол 221 номертой даваа доржийн хонгороор даваа дорж даваа дашийн хоёр хонгороор хуйлаан төгрөг сумаас ирж төгрөг суманд даварлаж байгаа. За 110 номертой нөгөө шарга хонгороо байгаад байсан да дөрөв хамарцгаан хонгороо орж ирж байсан. За ард нь яваад байгаа хоёр номер чинь бас л харагдах юм да. 100 хэд юм бол доо. За 110 номертой хонгороор 110 номер Говь-Алтай аймгийн төгрөсөн 3 дугаар юм азрын догдоржийн хурдан хонгороор за 3 хонгор руу явцсан шүү. Догдоржийн хонгороор даваа дашийн хонгороор за андуурч мэтгэр 3 хонгор руу явлаа да. Даваа дашийн хурдан хонгороор догдоржийн хурдан хонгороор гээд. За даваа дашийн 2 хонгор руу яваа юм биш үү? Догдоржийн хонгор руу ингээд 3 хонгор руу энэ бөөн түүх явчлаа да. 8 сарын багцаагаар. За хойшоо суугаад за өнгөрийн нэг 11 хадуугаар явчихсан 12 дээр явж байгаа энэ. За энэ нөх хөгчний хурдан тэрвэр энэ явж штэ. Баатарын хөгчний хурдан хэрэг өглөө 3 6 ам үзүүлсэн. Мөндөө жоох хүүхдээ өрөө мордож байгаа байсан. За 01 номертой зэр дүрээ чинь бүртгэл дээр байхгүй зэр дүрээ шүү. За Баатарын хөгчний хурдан хэрэг эмгэн нийтээ явцаа. За 0.11 бол Максын хурдан алтар байгаа. 01 гэдэг дугаар бол ерөөсөө үнэхээр олдсонгүй бүртгэл дээрээс. За 200 хэд юм болоо. За 200 гэдэг номер уу? За 200 номертой сайхан зэр дээр гарсан. Энэ бүсийн нэг хайрагтай Говь-Алтай аймгийн төгрөсөн 3 дугаар биш. Ванчингийн хад Баатарын хурдан хүр өрөө байна. За Ванчингийн хад энэ өвлийн тэмээний уралдаанд бас их сайн уралдаад гарч тэр хүн байна да. За нар саран тамгатай сайхан алтар руу хойноос орж ирж байна. Хөвчтэй саран тасгууртай өнгөж гэх юм уу одоо нар саран тамга гэж хэлэндээ. 80 номертой алтар өрөө. За энэ 80 номертой алтар өрөө бол Говь-Алтай аймгийн төгрөг сумын 3 дугаар гэж. О Панхүүгийн Батсуурийн хурдан алтар руу чи энэ ороод ирсэн байж тээ. Нөгөө Баяр Магнагийн ах. За Монголын морьтын түгэнд хэн нэм бэ гэдэг сайхан бүтээлийн одоо редактор болж ирсэн Панхүүгийн Баяр Магнагийн төрсөн Панхүүгийн Батсуурийн хурдан хээр рүү 80 номертой орж ирсэн харагдаж байна. 13 дөрвийн багцаа үргэлжилжлээ. За 01 номертой зэр дүрээ энэ яваад байгаа эмэгтэй хүүхдтэй зэр дүрээ. За энэ цаагуур нь Баатарын хөгчний хурдан хээр мөндөө жижигхэн хүүхэдтэй улаан малгайтай хүүхэдтэй хээр рүү гарч ирсэн энэ байна. За 11 хүрээ хоолсолсон. 1924 онд Ханжаргалан сум нэртэйгээр үүсгэн байгуулагдаж байсан Говь-Алтай аймгийн төгрөгсөн хуучин Засаглан аймгийн дайчин бэсгийн хошууны түүхэд 100 жилийн ойн баяр над өнөөдөр тохиож байна. За энэ бол Төгрөг сум гэдгээрээ нэрлэгдэж энэ цагаас хойших түүх юм шүү. Энэ цагаас өмнө бол одоо засаг захиргааны нэгч Монгол улсын албан тушаал дээр байсан. За эндхийн хүн зооны үг дээдсчээс энэ нутагт амьдарч ажиллаж байсан байж таараа. За яг Төгрөг гэдэг сум Ханжаргалан гэдэг сумаараа үүсгэн байгуулагдаад. За залгаад тэгээд Төгрөг гэдэг сумаараа үргэлжилсэн хугацааны л одоо ойн бол одоо 100 жилийн түүх тохиож байгаа юм шиг гэдэг үзэгч манаас ойлгоно хаа. За 121 номертой нөгөө Даваадаж доктор хоёрын хурдан хонгор нөчл энэ явж байна да. За 221 номертой хонгор нь бол Даваадажийн хурдан хонгор, Мөнхсэнгийн Даваадажийн хурдан хонгор, цаа талаар нь явж байгаа хонгор Даваадажийн хонгор шүү. За нөгөөх нь бол 21 номертой хонгор, 121 номертой юу? Даваадашийн хурдан хонгор байгаа. Энэ хоёр хонгор руу явсан. За нэг Нордын гэндэнгийн хурдан халтар руу наагуур нь явсан. Цаа талын халтар рууны номер ер нь надад өнөөдөр өстө харагдах заяа байхгүй маань да. Хөлтөө ширээтэй зэтэртэй тугаа тамгатай юм биш үү хээр номер. За номерыг бол одоо ийм сонин номер хийцэн юм билээ. Ингээд дээшээ огш гарч ирчээд ерөөсөө юунд урд талын номер нь алга болчоод доод талын юунд 40 нь алд ийм номер хийцэн байна те. За өнгөний 5 үрээ бон арийнх нь 2 руу холбоотой шүү. За 7 өрөөний хоорондож гал гарсан уралдаан болонд байна. Алтан хайрхны энэ очир хайрхны ард хүндэд. За яг л очир хайрхныхаа орой чиглэлээс сайхан уралдсан юм билээ. Төгрөгийн за Говь-Алтай аймгийн Тайшир сумын үеач даваа нэмэн цэрэн хурдан хээр долоо дээр явж байгаа цаашаа жаахан далиа явчлаа да. Тайшир сумын хурдан хээр үрээ. За 110 номертой хонгор үрээ чинь Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар ангийн байж Азрын догдорчийн хурдан хонгор үрээ. За даваа дашийн хонгор үрээ, догдорчийн хонгор үрээ, даваа дашийн хонгор үрээ гээд гурван хонгор үрээ мордсон. За энэ бол Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар ангийн байж Азрын догдорчийн хурдан хонгор үрээ нөгөө маа хамарцгаан хонгород байсан тэр мөнд сартай хамарцгаан хонгород энэ явж байна. 110 номертой мордсон Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 3 дугаар ангийн байж Азрын догдорчийн хурдан хонгор үрээ 6 дээр явж байгаа шүү. За эхний 5 үрээ бөөн дүүхэндээ. За араас нь сайхан үзэгчтэй танилцуулаа явчихъя. За 111 номертой хүрэн үрээ 5 дээр яваад байгаа. 111 номер бол Говь-Алтай аймгийн Төгрөг сумын 1 дугаар ангийн Цоцрын Батболдын хүрэн үрээ. За жаахан удаан болцсон байдаг ч нэ. За хүрэн үрээ 5 дээр ард нь ус 3 сүрхийн хурцолтой хонгор үрээ явж байгаа шүү дээ. 5 дээр сартай хүрэн үрээ байгаа. За Батболдын хонгор үрээ. За нөгөө Говь-Алтай аймгийн Халиун сумын үеэч Баярын алтан гэрлийн хурдан цавтар алдсан үрээ Монгол улсын дод манлай байж Чимэддоржийн Ганзоргийн унаган тамгатай хурдан цавтар үрээ чинь дөрөв дээр юм байна шүү. За Чимэддоржийн Ганзоргийн унаган тамгатай адуу бол ер нь альч наадам дээр зарлуулж уралдаад болцсон доо. Улсын баяр наадмын үзүүрт уралдаж байгаа өнөө жилийн улсын баяр наадмын сонгуулийн дэд суралдаад гарч ирсэн Чимэддоржийн Ганзоргийн там мөндөө цавтар алдсан үрээ Баярын алтан гэрлийн хурдан алдсан үрээ 3 4 дээр. За Макс Тодмонлын унаган 0.1 номертой мордсон Говь-Алтай аймгийн Төгрөг сумын Догсонжоо Наранжаргалын хурдан халтар үрээ наагуур нь. За цаа талаар 046 номертой мордсон аймаг бүсийн 3 аялагтай Говь-Алтай аймгийн Халиун сумын гэж Доктор Жин хурдан хээр ам үзэн дээр байгаа. За Ванчгийн Батмөнхийн хурдан шаргуурай чи ер нь завгүй өнгөлөд өнөөдөр уралдааныг тавил дээрээс хөтөлсөөр байгаад ер нь за нэг 10 км шахуу уралдаад ирэхэд бол ер нь тасралтгүй өнгөллөө. Монгол улсын сайн малчин, Монгол улсын гавьяат малчин Гомбын Ванчгийн хүү Батмөнхийн хурдан шаргуурай. За аав хүү хоёр ер нь азарга шүтлэнгийн зүрх авахд ойрхон байна да. Бор азарга нь их л ол төрүүлсэндээ өнөөдөр Монгол улсын алдарт гом сүрэнгийн ажаа сүрэнгийн унаган тамгатай хурдан бор азарга их ол төрүүлгэсэн. Гомбын Ванчгийн ач хүү Ямаа хүү алдарт. За өнөө жил 3 том наадам төрүүлгэсэн бор азарга Говь-Алтай аймгийнхан баяр наадам төрүүлээ. Говь-Алтайн төвийн бүсдээ төрүүлгээд Говь-Алтай аймгийн Төгрөг сумынхан түүх 100 жилийн баяр наадам төрүүлгэсэн. За түүний аав Батмөнхийн хурдан шаргуурай өнгөн дээр гараад ирсэн. За ойрхон байвал тамгын нас нэг харуул харах юм да. Эднийхээс Адиас ронгон унган хурдан бороо зэрэг их хурдан байлаа өглөө. За аман өөзөн дээр 046 номертой Говь-Алтай аймгийн Төгрөг сумын үеч Говь-Алтай аймгийн Халиун сумын үеч Давагдэржийн инх хурдан хээр байгаа Халиуны хоёр рүү ингэ явчихсан. За Максийн унган хурдан хээр. За 011 номертой мордсон Догсомжийн нарын жаргалын хурдан хээр ингээд Халиуны хоёр рүү таашир юу Говь-Алтай аймгийн Төгрөгийн хоёр рүү ингээд дөрөв үрээ хөндий болоо явцсан. За хамарцгаан хонгор чин 5 руу ороод иржээ. 110 номертой хонгор байна. Говь-Алтай аймгийн Төгрөг сумын үеч 3 дугаар багийн Азрын догдоржийн хурдан хамарцгаан хонгор байгаа 5 руу шүү. За 6-гийн мөр харах уу харахгүй юу? За өнгөрний дөрвөн үрээ хөдөлгөөнтэй байж магадгүй шүү. За энэ за тайшрын даваа нэмэн цэрэндэгтийн хээр 6 дээр шүү. Хээр хонгор хоёр холбоод хөдлөх байгаа. За Азрын догдоржийн хонгор 5 дээр 4 6 дээр бол Говь-Алтай аймгийн тайшир сумын үеч даваа нэмэн цэрэндэгтийн хурдан хээр гээд за ер нь баг зүүж мордуулсан учиртай юм байна. Цаашаа гараад байдаг үрээ юм шүү хээр. За хадуурхаад талтай юм байна. За өнгөрний дөрвөн өрөөний үзүүр дээр гал гарсан уралдаан хийн шүү. За зам бол сайхан, тавилан сайхан учраас ер нь машин бол асуудалгүй хүрээд хүрчих байх. За дөрвөн үрээ ер нь буужигэн тал хөдөлж байгаа юм байна да. За шар үрээ Говь-Алтай аймгийн Төгрөг сумаас хоёр үрээ, Халиун сумаас хоёр үрээ байгаа шүү дээ. За Батболдын хурдан зээрдвэрээ жаахан үлдсэн дээр сая. За, Говь-Алтай аймгийн халуун сумын уяач Баярын Алтан гэрлийн хурдан цавтар алзуураа наа 3 яваад байгаа. За, 036 номертой Говь-Алтай аймгийн төгрөг сумын уяач. За, Максын унаган тамгатай хурдан алт өрөө чинь дөрөв дээр болчихсон юм байна штэ энэ. За, Догсонжийн Наранжагалын хурдан алт өрөө дөрөв дээр, Баярын Алтан гэрлийн цавтар алзуураа 3 дээр. За, Аман ууцун дээр 061 номертой Догсонжийн Наранжагалын хурдан алт өрөө ингээд дөрөв дээр болчлоо шүү. За, 046 номертой Догдорч Инкманлын халуун сумын хурдан хээрээ ам ууцун дээр. За, өнгөн дээрээ шаргуураа хөтлөгсөн. За, бор азарга шиг төрүүлж байна да. Говь-Алтай аймгийн төгрөг сумын, за, Монгол улсын сайн малчин, Монгол улсын гавьяат малчин Гомбын Ванчгийн хүү Батмөнхийн хурдан шаргуураа ингээд Төгрөг сумынхаа түүх тойм баяр наадмын шүтлэн насны мөртөө уралдааныг түрүүлэх нь тодорхой болж байна. Энэ жил Говь-Алтай аймгийн Дарви сумын Төшин булган тамиртай хамтдаа гал уяагаа нэвтгэж морьдоо уясан гэж азарганы яриан дээр өгж гаргаж байсан. За, азарга шүдлээ хоёр түрүүллээ. Аав хүү хоёрын азарга шүдлээ хоёр түрүүлж байна да. Ванчгийн Батмөнхийн хурдан шаргуураа ингээд Говь-Алтай аймгийн Төгрөг сумын түүх 100 жилийн баяр наадамд хол сайхан түрүүлж байна. Өглөө Батмөнхийн Нямаа уугийн хурдан бор азарга түрүүлж байсан. Ажээ зэрэнгийн унаган тамгатай. За, ингээд Ванчгийн Батмөнхийн хурдан шаргуураа түрүүлэн гэж түмэн олноор баясгалаа. За, ам ууцун дээр нь 046 номертой Говь-Алтай аймгийн халуун сумын байж Догдоржийн Инкманлын хурдан хээр орж байна. За, 3 дахиад Говь-Алтай аймгийн халуун сумын байж Баярын Алтан гэрлийн хурдан цавтар халзуураа орсоо. За, айргийн дөрөв Максын унаган тамгатай Говь-Алтай аймгийн Төгрөг сумын байж Догсонжийн Наранжагалын хурдан алтар айргийн 5-д орж байна. За, айргийн 5-ын үрээ. За, нөгөө шар хонгор үрээ чинь байгаа да. Говь-Алтай аймгийн Төгрөг сумын үеэж. За, Говь-Алтай аймгийн Төгрөг сумын үеэж Азрын Догдоржийн хурдан хонгор үрээ энд байгаа да. За, Говь-Алтай аймгийн Тайшир сумын үеэж Даваа нэмэн зэрэндэгдэхийн хурдан хээр араас дайраа тавлчлаа. За, Азрын Догдоржийн хурдан хамцгаан хонгор үрээ 6-ад орж байна. Хараа хайрж чадсангүй зургаалчлаа. За, хөлсний хашаан дээр очиж хурдан шүдлэнгүүд ээжтэйгээ яриа сэтгэлийг нь сонсноо. Хэрвээ за буруу тийш гарч гарсан, тэгээд таваар орж илээ таашир хурдан хэрвээ. За, Нямаагүй алдарт. За, аав ээж нар дээр мордсон байваа хурдан шаргуураа. За, ямар удам мөрчлөлтөөр. Энэ манай бороо зургийн гал үрээ. Түрүүлэг бороо зургийн. Аа, за, эцэг өрөөр түрүүлж байгаа юм байна тийм ээ. Тэгж байгаа. За, даагандаа яаж уралдаж байсан? Даагандаа нэг уралдаад ардын урсгалдаа дөрөв ирсэн. Тэгээ зурамтаас уралдсанд баяртай байна. За, ер нь гараагаараа хөтлөх шиг болоо тийм ээ. Тэглээ. Гарч хөтлөө сайхан түрүүллээ баяртай. Өнөө жилийн удаа дан гоё уу? Ягнаа гоё уралдаж байгаа. За, амжилттай баяр хүргэе. За. За, баярыг өөрийгөө сайхан танилцуулахгүй юу. За, баярлалаа. Би Говь-Алтай аймгийн халуун сумын хайрын Давагдорж Инх Манлаа гэдэг залуу байна. За, хайр ямар тунтаад байна? Миний хайр нутаг гад байгаа маа. Тий. Сайн муу нодлоо ардыгаа өвсгөл тавуулчихад засагт хааны хурд төвийн бүсдээ тавуулчихад энэ амар энэ сая муу зууныхаа наадам аймагтаа гурвалчаад ирсэн үрээ. Аа. Халуун зүрээ гурвалчих шиг боллоо тийм ээ. Тэгсэн. Тэвдрал зүрээ гурвалжлаа. Ер нь халуун сумаас хэр олон байж ирв? Халуун сумаас угаас 2 3 уяач ирлээ. Тий. Сайхан наадлаа. Баяртай сэтгэл. Энэ төгрөгийнхөө 100 жилийг тэмдэглэж байгаа төгрөгчүүдэд сайхан наадаарай гэж хэлмээр байна. За, баярлалаа. За, баярыг өөрийгөө үзэж сайхан танилцуулахгүй юу? За, халуун сумын Баярын алтан гэрэл гişүн байна. Унаач хүүхдийн төр мандах гэж. Чимэдэржин ганцрын тамга болсон уу? Чимэдэржин ганцрын унгаад байх. Та баярлалаа. Бадрах дүүдээ баярлалаа. Даагандаа яаж оруулж байсан дуу? Даагандаа төвөмтөө хоёр ураа харц. За, бас алс нутгаас зорж ирээ сайхан айраг түр авлаа тийм ээ. За, амжилт сайхан. Максын унаган дээр айрагд бол өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? За, Говь төгрөг яриад аймгийн алдарт яаж Догсонжуу гэж хүн байна. Тэгээ энэ Макс гаралтай байгаа. Энэ жил аваад тэгээ энэ жил одоо анхны уралдаан дөрвөөр хийж байна. Өнөө жилийн өдөр анхны уралдаан байна уу? Тийм. Өнөө жил анхны уралдаан. Өчигдөр одоо 3 насны мор дуусан. Эрлэл сонгомол 3 нас. Дээд насанд манай хондоо мор дөрвөөр хөрөөрөө түрүүлсэн. Луардааг түрүүлсэн. За, айраг түрэг авч байгаа. Тийм. Сайхан баярлж байгаа. Нийт төгрөгчүүд одоо 100 жилийн өмнө түрээд эрүүл сайн сайхан хүсье бүгдэнд. За, баярлалаа. Цагаараа. За, танд бас амжилт хүсье. За, баярлалаа. За, Говь-Алтай аймгийн Тайшир сумаас хурдан өөр айргийн тавд орлоо өөрийгөө сайхан танилцуулахгүй. Аа, намайг Давааны зэрэг нутагт манай аав энэ нутгийн унаган хүү байгаа. Би ч гэсэн энэ нутгийн унаган хүү. Тааш нутгаа төрөлх нутгаа 100 жилд ирээд үрээ айраг сайхан баяртай байна. Тайшир сумын түүх 100 жилийн явсан нөөж зохиож байгаа тийм ээ. Тэгж байгаа. Миний өвөө аав, миний насны нар 50 жилээс хойш 100 жил хүртэл тасралтгүй морь айрагдлаа сайхан байна. Баяртай. Тий, төгс. Удам мөгшил хаана хад байна? Удам мөгшил. За, манай найз Жаргалангийн Борын Эрдэнэ Шарвын Эрдэнэ зогтгоо залуу байгаа да. Тэрний хүр азаргын төлөө надад бэлгэлсэн атга. Баяртай найздаа баярлалаа. За, баярлалаа амжилт. За, баярлалаа. За, Говь-Алтай аймгийн Төгрөг сумын түүхт 100 жилийн ойн баяр наадмын хурдан шүдлэнгийн уралдаан 45 хурдан үрээ оролцсон. За, түрүү мөгнө Говь-Алтай аймгийн Төгрөг сумын Монгол улсын сайн малчин, Монгол улсын гавьяат малчин Гомбын Важгүй Батмөнхийн хурдан шаргуураа хол тасран түрүүлж байна. Өнөө өглөө түрүүлсэн хурдан бороо зэрэгнийхэн төл юм байна. За аман узун Говь-Алтай аймгийн Халиун сумаас хурдан хээр орсон. За 3 дахь Говь-Алтай аймгийн Халиун сумын Баярын алтан гэрлийн хурдан цавдар халзан хүрээ орсон байгаа. За айргийн дөрвөөр Говь-Алтай аймгийн Түүрэг сумаас хурдан хээр Максын тамгатай хурдан хээр орж байна. За айргийн тавд нь бол Говь-Алтай аймгийн Тайшир сумаас Даваа нэмэн зэрэн дөхтхийн хурдан хээр орлоо.